дахин апорт мэтгэл өгчихлөө. Болцсон даа. За. За яаж project room бисэн тий. А би энэ чинь project master second ч юм уу. Чи тэр өрөндөө хүнтэй бол тал өрөөгөө зүр ороо төрөслүүлэх юм shared room бас болох юм шүү дээ. Тэгээ бүтэн бариараа бол entire place-ийн 3 сонголт байгаа. Аа за за за. За ингээд тийм there's a freud room. Тэгээд энэ доош нь очтой зөрүүлс юм уу? Гэрч чи өөрөө чи юм уу бас тэр өрөнд байгаа юм уу? Бага юм уу? Тэгвэл энэ сонгоч. Өөрөө юм гэж хэлсэн. Чиний ноцмоо авч чинь тийм байгаад. Тэ өрөндөө хэдэн хүн ах вэ? Хэдэн оштой? Хоёр, нэг дөрөв хас ч юм уу ганц л хүн. Чи нэг өрөө бэр гэж сонгоод нэг л оштой гэсэн шүү дээ. За. Beds for kids one гэж 2 гэж хэлэх юм уу? Хоёр оштой гэж үү? Нэг л оруу. Нэг оштой тэгэхээр хас ч 2 хүн. Double юм уу? Queen оруу юм уу? Окей. Нэг queen оштой. За боллоо. Тэгээ 2 хүн макс таавна. За. Нэг л батрумтай. Аа. За. Өөр private room. За. Master биш юм биш үү? Second юм биш. Second. За, энэ дээр болохоор нөө unit number, unit street number-ыг бичихгүйгээр зүгээр street name-ээ бичээд. За. South Dolan Street. Мм. Он сарис гэж хэлтэн бутрлаа биш. Бутрлаа. Хичээд үзүүлж чсэн. Мм. Тэнгүүтлээ. Чи Wi-Fi, Wi-Fi өстэй кичнэ хэрэглүүлэх юм уу? Мм. За, ТВ эргэлүүлэх юм байхгүй юу? Аа. Харк юм байхгүй те. Энэ премис чинь юу лээ? Яг хөө чи өөрөө гараж эргэлдэг үлээ. Гараштай бол хэрэглүүлэх нь эргэлүүлэхгүй юм. За, одоо нөгөө барьны ха зургийг оруулна заа. Тий. Мөн төвлөм авс. Тэгээд нөгөө нь юугаас салахгүй бичлээ шүү дээ. Тэгээд.